Хоттонд орчлоо боцо. Хоттонд орчлоо. Тэ юм уу? Биш хоёр биш биш. Ийм шиг биш. Харин нэг жирэм үү гэж хэлсэн. Хоёр Yeah.
Яа манай чинь. Аа чинь суугаад байна. Амьд манай залуучуудаас ус өдрөдөө явахсан сан санаа авах юм уу? Аа баярлалаа ээ. Түрүүнийхээс богино торостой орж байгаа юм шүү дээ. Агаага. Я манай юугаар яаж болох гэж байна? За угзархан дэ. За. Ашгүй маа. Аа, ингэ л ганц. Дээр дайрцсан шүү. Дайрчно. Дараасаа. Би урагшлахуу. Би урагшлахуу яхаар байна. Ба бача бача. Маш дуган дараач. Тийм ээ. Ухарч. Орсон. Та ухраад хэрэггүй шүү. Дараасаа чи хаа нэг удаа. Таа.